За энэ гахалтай өдрийн мэндийг танай гахалтай пейжийн бүх залуус төргий. За намайг Алтан гэрлийн Адиас өрн гэдэг. А Facebook-ийн буюу Strad нэр нь Ану. За тэгээ өнөөдөр би та нартай уулзцгаад үнэхээр их баяртай байна. Ягаад гэвэл энэ пейжийг танай групп, танай пейж одоо яг энэ бичлэгийг үзэж байгаа бүх хүмүүс ерөнхийдөө ихэнхэн дандаа залуучууд байгаа. Дандаа хөгж хүсэл эрмэлзэлтэй. Тэр тусмаа герман хэлтэй холбогдсон, герман улс орнтой холбогдсон, тийм ээ. Герман улсад очиж амьдрах гэж байгаа, сурах гэж байгаа, өөрийгөө хөгжүүлэх гэж байгаа. Тийм залуучуудын нэгдэл байна гэж би харсан байгаа. Би өөрөө ялгаагүй герман улсад ялгаагүй 2006-аас 10 оны хооронд яг та нартай адилхан юу ч мэдэхгүй охин очиж суралцаад амьдраад ирсэн байдаг. Тийм учраас та нартай нэг группт та нартайгаа нэг орой нэг хэдхэн хэсэг хугацаанд уулзах гэж байгаадаа маш их баяртай байна. Тэгээ намайг урьж оролцуулсан анхаатаа маш их баярлалаа. Энэ бол бурхнаас иргэсэн бэлэг байлаа гэж юу. Би үйлдвэрлэх явуулахын өмнө 2-3 хоногийн өмнө болохоор пэйж руу маань одоо цагтал бичээд юм уу бол өөр тулгарч байгаа асуудлыг би явуулаа гэсэн үгээр надад нэг нэлээд хэдэн асуултууд ирсэн. Би энийг бол багцлчихсан байгаа. За энийг хоёулаа бол юуны ярьсгын явцаас асуугаад явчихъя. Тэгээд хамгийн эхлээд одоо миний асуух асуулт бол анх маань бол өөрөө герман улсад өмнөс 5 жил болоод герман хэлтэй тий. За тэгээд австрали улсад мэрэгчлээ ирүүлээд мастра бакалавр төгсөөд багийн коучинг хийхээр хөтлөө явж байгаа. Өтөө маш шүү дээ. Тэгэхээр яг энэ гадаад руу явах шийдвэрийг яаж гаргасан? За тэгээд гадаадад очиад шинэ юм суурах гэдэг энэ хувь хүнийхээ чиглэлээр жоохон манай хүмүүст мэдээлж өгөхгүй юу? Тэгээд хайлаа үнсээ ярилцгаагаа. Тэгээ. Би яг 19 настайдаа герман явж ирсэн гэхээр одоо 15 жилийн өмнө ахна шүү дээ. Маш олон жилийн өмнө гэсэн. За тэр үед яагаад явах болсон бэ гэхээр одоо ч гэсэн та нар яг надтай адилхан шалтгаанаар гадагшаа гарах гэж байх гэж бодож байна. Тэр үед би яг юу мэдэрсэн гэхээр Монголд ингэ байгаад хаа миний сурах гэдэг юм хангалттай биш. Би нэг ингээд зүгээр ажилчин болоод үлдэх гэж байгаа юм шиг. Тэгээд би ингээд нүд тайлж явмаар байна. Би юм үзмээр байна, тий. Би хэл сурмаар байна. Би яг бус дэлхийн хүмүүстэй адилхан ингээд яг нэг төвшөнд амьдрмаар байна. Монголдо би Монгол улсын их сургууль төгсөөд ч юм уу, тийс төгсөөд үлдэхэд нэг компанид ажилладаг нэг менежер яадаг нэг тийм төвшөнд үлдэх гэдэг. А миний хувьд бол тийм бодол юу ч байгаагүй. Би үнэхээр цаанаасаа ингээд бүр амар хөгжиж гисэн тийм надад үнэхээр хүсэл эрмэлзэл байсан байхгүй. Тэр би таныг яг адилхан явах гэж бодож байна. Тэгэж одоо л би яг 19 настайдаа маш жоохон бахта яг таанар шиг одоо нэг шийдвэрийг өөрөө гаргаад тэгээ нэг таанар чи ялгаагүй л хилний курсээр явж байгаа. Нэг бол зарим нөгөө нааны юм опер метгнэр явдсан шүү дээ тий. Тэгэж яваад очиод сургуульд сураа явдаг. Яг энэ системээр явж исэн байхгүй. Тэгэхээр үнэхээр танд ингээд сурыг хөгжий юм үзий гэсэн үнэхээр чинь хүсэл байгаа бол тэр чинь том ч юм уу жижиг байх хамаагүй дотроос чинь нэг юм жоохон гялалзуулаад ану анхаа чи байрнаасаа хөдлөөд жоохон илүү алхам хийчээ чи гэдэг хүмүүс л ер нь их гадагшаа явдээ. А тэгээд жоохон нөгөө нэг өөртөө ихтгэл нь баа байгаа ч юм уу за би эндээ хангалттай Монголдоо сурахад хангалттай гэж байгаа хүмүүс бол Монголдоо үлдчихэд идэх байхгүй. Тэгэхээр би илүү гадагшаа явж байгаа хүмүүсийг зөргөттэй байна, илүү шийдэмгий байна. Бас хүмүүсийг бодвол хамаагүй юм зөрөгтэй шийдвэр гаргаж байна. Би бол хамаагүй мундаг гэж үздэг. Тэр тусмаа багаасаа явсан хүмүүс бол бүр ашигтай. Бүр багаасаа. Одоо жишээлх юм бол би одоо дүүнэргээ ч юм уу миний ойрын хамаатан садан бүгдийг нь яваасаа гэж боддог байхгүй юу? Явсан хүн ясна нөгөө юу гэдэг вэ? Явсан хүн газар үзээд яасан нохоо яс цуугаад гэдэг чинь яг үнэн. Үнэхээр үнэн. За нэг тийм үг байдаг те. Ямар ч байсан би өөрийнхөө амьдралаар ингээ харахад явсан хүн л хождог. Явсан алтна гэж юу гэсэн байхгүй ядаж хилиндээс алхлаа гадныхантай харилцаж үзлээ дунд нь орлоо өөрийгөө нэг ийм шал өөр шат руу авчдаг Монголд гэрэгт гэртээ аав ээжийнхээ гэрт байж гад тэгээд хүний нутагт очиод бие даагаад өөрийнхөө сургалтын төлөө цаг гаргаад өөрийнхөө төлбөрийг олоод ажил хийгээд тэгээд илүү гарвал Монгол руугаа харж үзээд ингэн гэдэг бол гадагшаа явж байгаа хүмүүст бол үнэхээр том боломж тэгээд өөрийгөө ингээд тухлаг бүсээсээ гаргаж байгаа тийм хүчтэй маш гоё шийдвэр гэж үзэж байгаа миний хувьд бол тэгэхээр одоо гадаад руу гарах гэж Монголд хилээ бэлтж байгаа залуучууд бол яг энэ талаар маш бага ойлголттой. За нэг л хилээ сураал тэгэл агүй гоё хатшаага гавна гэж үзэж байгаа. Тэгэхээр цаана бас зовлон бэрхшээлүүд зөндөө. Хоёр орон ингээд хоёр орон олон жилээр амьдраад үзсэн хүмүүс бол эхлээд та юг зөвлөх вэ? Ааха. Сэтгэл санааны бэлтгэл очоод унана. Тэрэн дээр зүгээр битгий та цорын ганцхан гадагшаа яваагүй. Дэлхийн 7 тэрбум дандаа шинэ байдаг. Жишээлбэл одоо ингээл би тийшээ явхад чинь би чинь өвөр хангаас дөнгөж хотод ирээд жилч болоогүй оюутан болоогүй. Жинхэнэ нөгөө хөдөөний үгц чинь онгоцон суугаад хаа вэ 100,000 км-ийн цаанах герман усад очиж байгаа байхгүй. Тэгээ ингээд анх онгоцноос буугаал эхнээсээ зүгээр шоконд орно. Хэний ч хилийг ойлгохгүй.
та Монголд сурсан англи хэл одоо герман хэл чинь B2-ийн төвшин ч юм өөрийгөө амар мундаг гэдэг нөгөө герман хэл чингийн шалгалтыг давчлаа гэд очиод нөгөө яг үндсэн нутаг дээр нь буугаад герман хүмүүстэй харьцаад тэр орчныг ингээ мэдрээ тэр салхины мэдрэхээр та шокнд орно. Энэ нэгдүгээр алхам. Энэ бол зүгээр л маш энгийн үзэгдэл. Та аль ч орнд анхудаа буусан ийм зүйл байдаг. Иннээс битгий шокнд ор. За тэгэл очиод нөгөө нийгэм солигдно. Шаал өөр. Герман бол өөрөө социалист орн. Маш энэ нөгөө нэг дэглэмтэй цагаа барьдаг хүмүүс нь ястаас худлаа яриулдгөө Монголын яг эсрэг орон гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр яг бид нар анх тэр үед очихоо дахиад нийгмийн шокнд ороод та дахиад жоох өөрөө олон тий. За тэгээд ажил дээр гарна. Нөгөө хичнээн Монголд хилтэй байсан юм очиод та хилгүүгийн зовлон гарна. Ойлголцож чадахгүйгаасаа болоод сэтгэлээр унана. За тэгээл нөгөө хичээлээ ойлгохгүй. Эднэр бол маш энгийн хамгийн зүгээр наад захын танд тулгарх асуудлууд. Энийг давж ийж та гадаадад хэл сурна, гадаадад амьдарч сурна, гадаад хүнтэй харилцаж сурна, өөрийгөө хөгжүүлнэ. Иннээс битгий ай залуучуудаа. Би одоо ингээл яг миний ажлын шугамч нөгөө тасгалжуулалт хийдэг, хувь хүний хөгжилтээр ажилладаг штэ. Залуучуудтай ажиллана. 16 наснаас дээшээ би 70 хүртэлх насны хүмүүстэй ажиллаж байхад ихэнх хүмүүс тийж аахгүй. Би айгаад байна. Би өөртөө ихтгэлгүй байгаад байна. Би ингээд гадагшаа явмаар л байна л да. Гэхдээ ингээд тисэн өөр газар очих гээд байна гэд. Энийг маш их хилдэг. Тэгэнгүүт одоо яана айгаад байна аа гэхэл ингээд ийдгэн. Тэгэнгүүт нь та хэрвээ айгаад байгаа бол хүссэн үсээгүй айцтайгаа нүүр тулна. Тэгэхэр яах ёстой вэ гэхээр угаасаа ийм юмд болох нь тодорхой гэдгийг л ой санаандаа ерөөсөө эндээ хийчих. Тэгэх юм бол нөгөө мэдчихсэн учраас та тэр орчинд очиод за угаасаа л гадаадад ирэхээр нэг юм гэсэндээ энийг давчвал ардэн сайхан юм хүлээдэг дээ гэд тархиа кодлох хэрэгтэй гэсэн үг байхгүй. Манайхын чинь угаасаа нөгөө явж үзээгүй болохоор айц байгаа шүү дээ. Очиогүй газар очих гэж байгаа юм чинь. Тэгэхээр би явах гэж байгаа залуучууд та нарын айж байгаа зүйл бол зөвөө маш зөв. Зүгээр л энийг очиод даваад гардыма хүн болгон давтгал гэж хэлэх гээд байхгүй. Угаасаа асуудал зүдөө. Хойл ерөнхийдөө ерөнхий ярилцлагандаа орно л та. Яг хоёулаа ярилцлага эхлэх өмнө кауч гэж юу вэ? Кауч хоёрыг ялгаж. За одоо ингээд яг бид нар ингээд хүн ингээд одоо яг битүүрийн анх яриаг сонсож байгаа юм бол нэг юм яриад байна гэж ойлгож ич магадгүй. Сэтгэл зүй гэхээр л яг нөгөө намайг одоо амьдралын тасгалжуулагч лайф коуч хэрнээ одоо нөгөө ингээд сэтгэл зүйчийг зөвлөгөө өгдөг гэж бодож байгаа бох. А энэ хоёр болохоор нэг юмний хоёр тал юм аа. Сэтгэл зүйч гэж яг юу хэлээд байгаа юм гэхээр хүний илүү өнгөрсөн үе дээр ажилдаг, илүү их сонсдог, илүү их тэр хүний өнгөрсөн юмыг гаргуулдаг төрлийн хүмүүс гэсэн үг. Тэр хэсгийнх нь зовлон шанал юмыг одоо юу гэдгийг тайвшруулж өгөөд уучлуулад өнгөрсөн үеийг эмчилдэг гэсэн үг. А бид нар болохоор юу хийдгүүхээр за энэ хідээсээ жоохон авнаа. Тэр өнгөрсөн үеэс нь жоохон авнаа. Сэтгэл зүгээс жоохон судалнаа. Суур болноо. За тэгэнгүүтээ нэг өнгөрсөндөө төвлөрөөд ахгүй. А та өнгөрсөндөө ийм ийм юмтай тохиолдсон юм байна. Ястаа уучлаарай хэдүүлээ өнгий. А гэхдээ энэ тохиолдсон учраас таны ирээдүйд руу ойртох дараагийн нэг шат болсон юм а. Тэгэнгүүт нь яадгүүхээр таны ирээдүйн зорилгыг танаар тодорхойлуулж гаргаж ирэнгүүтээ би зүгээр тэр үед нь чиглүүлэгч маягаар оролцдог гэсэн үг. Тэгэл таныг ирээдүрөө чинь чиглүүлэл чадал одоо бүр хүрэх бүх одоо арга замын зааж өгтөн туслаад явуулцдаг л гэсэн үг. Нэг нь болохоор ирээдүрөө төвлөрдөг, а сэтгэл зүй болохоор арай өнгөрсөн дээр төвлөрдөг, илүү их сонсдог, тийм төрлөх байхгүй. Миний хувьд бол юу вэ? Тэгэхээр би яг юу хийдэг вэ гэхээр хөгшин хүмүүсээс залуу хүмүүс юм тэр хооронд бүх насны хүмүүстэй уулзаад тэгэл одоо ямар хүмүүс над дээр ихэнхтэй ирдгүү гэхээр за би амьдралын зорилгоо тодорхойлгоо. Хамгийн хэрдэг юм би өөрийгөө олохгүй. Өөрөө хайчихсан бүү мэдсэн. За би өөрийгөө олохгүй байна. Өөрийгөө л хайгаад байна. Би өөрийгөө таньмаар байна. За би тэгээ ерөөсөө өөртөө ихтэл алгаа. Тэ? Ерөөсөө одоо өртлийн амьдарч байгаа амьдрал маань надад таалагдахгүй байна. Би ер нь хаашаа явах гэдэг байгаа сайн мэдэхгүй байна. Би ямар сургууль сурахын зорилго маань тодорхой биш байна. Гэхдээ нэг иймэрхүү хитэ асуулт бол хамгийн их орж ирдэг. Тэгэл яг энэн дээр нь одоо нөгөө чиглүүлж өгөөл асуулт асуувал байх, асуулт асуувал байх. Тэгсээр бол асуултын хариулт нь хүн дотор өөрт нь л байдаг. Тэгээ тэрийг олоход нь тусалдаг л ийм ажил гэсэн. Тэгэхээр яг нөгөө сая сургууль дээр асуулаач тий. Ямар мэрэгчлэр одоо сурах уу энэ гэж айгүйх тэгэж асуудаг. Энэ үед бол яг тэр хүнтэй нэг үрчлэл ажилдаг. Айгүйх асуултууд асуудаг. Та яг төрлөх зан чанар чи юу юм бэ? Нэгдүгээрт. Хоёрдугаарт та ер нь өөрөө яг юу хийх дуртай хүн юм? Ямар ажил мэрэгчл хийхээр дуртай байдгийг. Одоо жишээ нь хүүхдүүдтэй ажиллахаар та кайфтай байд юм уу? Олон хүн дундхаар кайфтай байд юм уу? Нэг бол урлаг соёлын газарт ингээд илүү зүрх сэтгэлтэй байноу, илүү тоондо сонирхолтой байноу. Эхлээ та өөрийнхөө дуртай төрлөх өгөгдлөө олно гэсэн үг байхгүй юу? А тэрний дараа таны нөгөө германд сурах гээд байгаа сургууль чинь юм уу, Америкт сурах гээд байгаа сургууль чинь таны наадахтай чинь авцалдж гинөө. За тэгэнгүүт за энэ сургуульд та сурчлаа гэхэд үнэхээр 10 жилийн дараа, 20 жилийн дараа та сэтгэл хангалуун байж чадах болов уу?
Ингээд ерөнхий хэдэн асуулт асуугаад аяндаа чигнэ гараад ирнэ. Тэгснэ асуултанд нь хариулаа явж явж яснаа зарим хүмүүс юу гэдэг гэж. Яг үүндээ би 10 жилийн дараах өөрийгөө харахгүй байна. Яагаад гингүүд энэ мэрэгчлийг манай ээж санал болгосон юм а? Чи юм уу те? Яг нөгөө өөрийнх нь дуртай юм биш үү? Тийм учраас асуулт асууна гэсэн. Өөрийгөө олно гэдэг юм ерөний ер нь гол ямиг олно гэдэг бол зөв асуулт. Зөв асуулт гэсэн. Энийг л ер нь коуч гэдэг хүмүүс хийдэг тийм ажил юм байна. Айгуу гой зүгээр орлоо хоёлаа. Тэгэхээр яг энэ зэдвтэй холбоотойгоор надад бараг 20 асуултууд ирсэн. Тэгэхээр би бүтэнгийн нэмэгдээ батчихсан надад энэ дээр нэг 5 шиг асуулт. Өнөөдөр үүсгэе нэг цагаас нэг хэсэг. Асуулт оруулж ирэхгүй болов. За тэгэхээр хамгийн их асуулт маань бол миний хэлийг яаж авахнаас нь хэцүүтэй суухгүй. Энэ бол байнга гэж байна. Шинэ юм ер нь бол хэцүүтэй суухад бол шинэ юм ер нь үзлээд яаж суух юм бэ? Танаас юм хүмүүс проблем хүмүүс орж ирж байгаа. Та яаж яаж? Окей. Яна та нар таалагдахгүй хариулт хэлж магадгүй шүү дээ. Та нарын боцноос ч амар гоё тийм философтой ч юм уу гоё хариулахгүй гэж магадгүй. Би бол зэгцтэй сурах дээр анхаарах дээр биш зүгээр л сур гэж хэлнэ. Та зэгцтэй сурна гэдэг эхлүүл таны нөгөө сурах гэжсэн одоо юм чинь зэгцтэй гэдэг үг рүү хамаг анхаарлаа хандуулчаад шал өөр ингээ бие барих хандлага үүсдэг байхгүй. Би өөрөө одоо их сахилахгүй байхгүй багасаа айгүй сониуч болохоор япон хэл сураал, герман хэл сураал, англи хэл сураал тэгэл ингээл одоо ч солонгос хэлж үзсэн явж явах шиг ингээ сахилахгүй таадаг байхгүй. Би яаж сурдгүүхээр би маш сониучхнаар юм их сурдаг хүн. Ер нь бол тэр нь надад болохоор ямар ч зовлонгүй сураад байдаг. Маш хөнгөнөр. Одоо жишээлх юм бол би герман хэлийг яаж сурж исэн бэ гэхээр одоо нөгөө нэг герман хүн хаана байна? Монгол хүмүүсээс зүгтаагагүй чинь хэл сурж байгаа үед айгүйх монголоо хүмүүсээс зүгтаадаг ус аль ч хэлийг сурах та. Монголд би герман хэлийг сурж исэн хэрнээ? Герман элчин дотор, герман элчин дотор те герман номын сан дотор байдаг. Тэр дотор л амьдэрчээдэг. Та нар мэддэг үлээ Банштад цутан герман кино байдаг. За тэр киноны тэр олон ангич ёстой нэг нүдэн бүр чирэгтэл хэд хоног үзэж тэнд хонжилаа ш. Тэгэл ингээл унтаалс ирэхээр нөгөө кино чи хэдэн ангинь гараад дууссан. Дахиад эхлүүлээл престокд үздэг ус. Тэгээ би тэнд айгүй олон сар тэгж хонжисэн. Тэгэл ерөөсөн монгол хүн харагдвал зүгтагаал зөвхөн гадаад. Тэгээ нөгөө герман мэрмон хүн энэ тэнд гудам таарлт бол дагаал явж яадаг те. Зүгээр ичих булчирхаага төр хойшин далт хийгээд хэл сурж байгаа үед ер нь юу ч сурж байгаа үед сурцныхаа дараа та нэгт сурцсан юм чи ичээдэх юм байхгүй. Сураагүй жарын тэрнээсээ ич хэрэгтэй байхгүй. А тэгтэл юу ч сураагүй ээж сурахын төлөө ичнэ гэвэл энэ шиг тэнэглэл байхгүй. Зүгээр төр зур тэр нөгөө нэг өөрийгөө хоошин татаад байгаа. За би ингэчүүл тэгчүүдэй гэсэн айцсаа төр хоошин тавиа. Тэр намайг ингэхгүй энэ төрөө бүгдийг нь хоошо тавь. Зүгээр л зөв буруу ярих нь падли байхгүй. You do I do гэж ярьдэн штэ. Одоо бүр ингээл хоёр you do гэдэг чи одоо нөгөө герман англиг холж байгаа тааш. Энийн шиг ч хамаагүй яриад гар хөлөө хөдөлгөө ч хамаагүй ярь. За ингээд явж гаад ямар ч байсан та чөлөөтэй ингээд нэг үг ярьдаг болно, хоёр үг ярьдаг болно. Сүултээ нөгөө хүн чинь танд руу хоёроор хариулахаар та буцаад гурваар хариулдаг болно. Ингээ баг багаар нэмэгдээд идэг. За тэгж гаад таны нөгөө зэгцтэй болох гээд байгаа нэг би амьдрал дээр хаанаас авсан бэ гэхээр дараа нь сургуульд ороод авсан юм. Эхлээд болохоор нөгөө жоохон гудамны дүү гэдэг юм уу ингээд замбраагүй хөлийг ерөөсөө чөлөөтэй сурчиж байгаа байхгүй юу? Тэг ингээд хар хэл айгүй сайн сурчаад тэгэл аянда та нар сургуульд орохоор эсэ бичэн шалгалт өгөн дүрм өгдсөн ингээд би засаж авч ирсэн. Тэр цума их сургуульд орохоор хүссэн үсээгүү хичнээн мянган хүүхдээ 6000 хүүхдээ эсэ бичэн эсэний чи алдааг шалгадаг учраас дүрм мөрмийг бол ингээд дараа нь зэгцэлчдэгэ. Тэгэхээр миний өгөх зөвлөгөө бол зэгцтэй сурахын оронд зүгээр л хичээгээд сур ичих булчирхаага төр хоошин тавьчих жоохон жоохон. Тэгээ сурцсан дараа пэдгэрв шүү. Яавал чиг яаж болдог те. Энэ миний амьдралын туршлага шүү. За ингээд бол яг хүн бол өөр өөр аттитюд дээр. Аа. Хоёр дахь асуулт нь энэ хүмүүс маань ерөнхий асуулт асуусан байна. Зорилготой яаж хурдан хүрэх вэ? Зорилготой хүрмээр юм гэж. Тэгэхээр зорилгоуд нь бол нэлээ олон янз байгаа тийм үү? Багцны, урт хугацааны зорилго, богино хугацааны зорилго. Тэгэхээр энэ хүмүүсийн асуулт нь хэрэг үү? За зорилго гэх тэгэхээр би яг энэ дээр нөх хичээл ордог, зорилгын хичээл ордог. За тэрэн дээр одоо яг энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүсээс асуулт асууя. Таны зорилго тодорхой юу? Та яг юу хийх гэж байгаагаа зорилгоо тодорхойлсон уу? Нэгдүгээрт. За хоёрдугаарт та энэ зорилгыг яаж хийх гэж байгаагаа тодорхойлсон уу? За гуравдугаарт та энэ зорилгыг яагаад хийх гэж байгаа? Яагаад энэ зорилго таны хувьд чухал вэ? За энэ гурван асуулт асуугддгийм байна. А тэгсэн чинь дэлхий дээр байгаа 7 тэрбум хүний 90% нь хамгийн түрүүнд юу гэдэг дээр анхаарал хандуулдаг нэ. Зорилгоо ингээд тэнд авчиж тавьчихдаг нэ. Зүгээр за би герман явна гэж зорилго тавьчихдаг. Нэг бол би англи хэл сурна гэж зорилго тавьчихдаг.
А тэгсэн чинь амжилтанд хүрсэн хүмүүсийг харсан чинь яг эсэргээрээ яагаад гэдгээс талаасаа эхэлдэг гинэ. Нөгөө 1% байсан. А нөгөө ихэнх хүн чинь 99% нь юу гэдгээ эхлээд тодорхойлдог бол амжилтанд хүрсэн хүмүүс яагаад гэдгээс эхэлт юм бэ? Яагаад та энэ хэлийг сурах ёстой юм? Яагаад та герман явах ёстой юм? Та яагаад сайхан амьдрах ёстой юм? Яагаад гэдэг үгэнд хариулчих юм бол яаж тийшээ явах уу? Энэнд төрөх үү гэдэг нь амархан болตก гинэ. А яг энэ дээр болохоор би та хэдийг нөгөө зориг мөн за таны зориг тодорхой байгаа бол би та хэдээс дахиад асууя. Та үнэхээр яагаад энэ зориг танд ингэж чухал байгаа юм бэ? За одоо яагаад тэгвэл та Б2-ийн шалгалтанд тэнцэх хэвээр ингэж тэгэхэд би герман яваад тэнд очиод ийм юмд сурах гээд байгаамаа. Тэр нь би эргээд Монгол орондоо ингэхэд байгаамаа гэд бүр артлын why яагаад гэдэг чинь томор гарч ирээд байгаа байхгүй юу? Таны зоригоос том гарч ирчээд таныг зориг руу ч хөдөлгдөг байна. Тийм бооц. А тэгэд зориг чинь тодорхой, why чинь тодорхой үед очих арга зам тэр яаж гэдэг арга зам бол ингээ мангар олон аргаар олтно, янз янзаар олтдог байна. Тийм бооц. Тэг хурдан очие гэж байгаа бол why-а төрүүлээд бол. Илүү хүчтэй гэсэн үг. Тэргээл төрүүлээд олчих. Ойлгомжтой байх тий. За асуултыг хариултыг авсан байх гэж бодож байна. За 3 дахь асуултад тавьж эхлэе. Хоббигоо олоогүй 25 хүрлээ. Хобби болон сонирхлоо яаж оо олох вэ? Яаж өөр эн чинь бас өөртөө өөрийгөө олох асуулт юм л нэг лээ. Яагаад энэ асуулт? Хоббигоо яаж олох вэ гэж асууж байна. Хоббигоо олохоос өмнө та өөрийгөө хэдэн хувь мэддэг вэ гэж асууж. За одоо яг энийг үздэж байгаа хүмүүс ч гэсэн дээ та ер нь өөрийгөө 100% гээд өгнөх юм бол та яг хэдэн хувьтай мэддэг вэ? 1%. За ихэнх хүмүүс бол нэг 40, 50, 60% гэж хэлдэг юм. Тэгэд их бүр амар ингээ эмоцтой, амбицтай хүмүүс би 70, 80 гэдэг. А тэгтээ хоёлаа ингээ ярилцаад коучинг хийгээд эхлэх үеэр үнэхээр хүн өөрийгөө мэддэг. А за тэгэд өөрийгөө 1-р танихгүй байгаа хүн өөрийнхөө яг хоббиг олох нь бас хэцүү болчихж байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө хамгийн чухал юм бол хүн өөрийгөө таньж мэдэх. Ядаж өөрийнхөө дуртай, дургүй юм олоод мэдчихмээр гоо. А дуртай юм чинь дагаж хобби гарч ирдэг. Бас за энэ дээр бид нар ямар техник хэрэгэлдэхүүхээр таныг ингээд нөгөө бүгд ингээд 2-3 хуудас гаргуулж хаад эхлээд та өөрийнхөө дуртай амьдралтай байдаг бүх дуртай юмнуудаа ингээд биччихдэг гэсэн. Нөгөөтгөн дээр нь дургүй юмнуудаа биччихдэг гэсэн. За тэгэл одоо эхнээс нь хийгэлэл эхэлсэндээ за энэ энийг хийхэд би бүр хэр зэрэг кайф авдаг үлээ би яадаг үлээ энд хэрэг цаг зарцуулдаг үлээ би энийг хийхэд хэр жаргадаг үлээ те. Тэгээ энэ маань ирээдүйд надад ингээд хэдэн жил хамт явах зүйл үлээ. Тэгээ энийг хийгээд байвал би хөгждөг үлээ. За ингээд ямар ч байсан эхний ээлж зүгээр бодох нэг өөр надаас асуух бас нэг өөр а тэгэхээр бодсон имийг ингээд яг ингээд толгоондоо байгаа бүх юмнуудаа гаргаад бичгээр хүн өөрөөсөө хайж олдог гэсэн. Хоббигоо олохгүй явж байгаа хүмүүс бол толгоон дотор байгаа эхлээд бүх мэдээлэл цааснаар бич. Дуртай бүх юмаа бич. Би нэрээ сакс тоглохоор дээр нэг гоё мэдрэмж аваад ирсэн юм байна. Би дээр нэг тим тэмцээнд авч яхад би нэг иймэрхүү мэдрэмж авсан юм байна. Оо дуулсан чинь гоё байсан юм. Өнөөрэ цанаар цанын гутал өмссөн чинь надад гоё мэдрэмж төрөөд ирсэн шүү. Өдөрийн театрт орсон чи гоё байсан шүү тий. Сургууль дээр ороод ингээл явж исэн чинь хими лаборатори нь гоё санагдсан шүү ч юм. Эхлээд өөрийгөө анзаараад мэдрэмжээ хай. Хаана очихоор таны мэдрэмж илүү байна. Мэдрэмжээ дагаад явхад таны хобби дагаад хөгждөг гэсэн. Тэгээд өөрийгөө таних руугаа эхлээд орно гэсэн. Тэгээ аянда энэ хоёр чинь авцалтад орно. Өөрийгөө таниад эхэлсэн хобби чинь тодорхой болоод ирнэ гэсэн. Тийм байгаа ч. Супер. Айгуу гоё хариулт энэ. За баярлалаа. За дөрөвдөр асуулт болохлаар ийм юм ирсэн байна. За ийм олон подкаст мэдээллээс яаж хэрэгтэй зүйлээ олж авах вэ гинэ? Аа. Мэдээлэл дундл яваад идэх хөвгт байна л да. Тэгээд энэ нөгөө нэг бас иймэрхүү судалгаанууд гарсан байгаа. Яг нөгөө хүүхэд залуучууд энэ интернет дунд төөрөөд яг өөрийнхөө гол зүйлийг мартаад өдөржингөө интернеттэй байсаар байгаад тэгээд тэр өдрийг өнгөрөөчдөг тэгээд хийс юм байхгүй гоо. Одоо үр бүтээлгүй өдрөө өнгөрдөг шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүс тийм проблемтэй юм шиг байна. Ийм олон подкаст мэдээлэлээс яаж хэрэгтэй мэдээлэл олж мэдэх вэ гинэ? Таны хувьд хэрэгтэй мэдээлэл гэдэг нь юу вэ? За буцаага зөрүүлээ асууя тийм. Таны хувьд хэрэгтэй гэдэг нь юу вэ? А та ямар нэг иймийг ийм юм надад хэрэгтэй гэд хайж байгаа бол тэр олон мэдээлэл рүү явах үгүй шаардлага байхгүй. Одоо жишээлбэл би хувь хүний хөгжлийн чиглэлээр л юм хайж байгаа гэвэл тэгж фейсбүүкээр дүүрэн байгаа хогийг бүгдийг нь үзэх шаардлагагүй бүх подкастыг сонсох шаардлагагүй байхгүй. Тэгэхээр та яг юу сонсох гээд байгаа гэдгээ эхлээд өөрөөсөө асуу. Тэгээд танд яг юу хэрэгтэй байна? Эхлээд та юу мэдэх гээд байгаагаа зорилгоо тодорхойлчих юм бол мэдээж тэрэндээ тохирсон юм хайх байхгүй. Тийм байгааз. А тэгэхгүйгээр ингээд одоо дэлхийд эрч хичнээн подкаст юм байгаа штэ.
бүгдийн сонсоод сонсож байгаа дундаас нь хэрэгтэй юм аав нэхэр хайрын цаг хугацаа олох гэдэг. Тэгэхээр та одоо герман хэл сурах гэж бол герман хэлтэй холбоотой л юм сонсох хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Герман хэл сурах гэж солонгос хэлний хичээл сураад ч юм уу солонгос хэлний одоо хичээл заадаг багшаас асуугаад явах шаардлага байхгүй болчихж байгаа юм. Тийм үү? Та герман явах гэж байгаа бол Америк руу зуучлагдах хүн дээр очиод үгүй зуучлахаар яаж явдгийг ямар өчгөөр бүрдүүлт ингээ асуухаар утгагүй байхгүй юу? Тийм учраас танд ямар төрлийн мэдээлэл хэрэгтэй байгаа тэрлүгэл анхаарал хандуул гэсэн. Тэрнээс биш Facebook-ээр дүүрэн байгаа, YouTube-ээр дүүрэн байгаа, Google-ээр дүүрэн байгаа мэдээллийг хинч бид нэр ингээ бүгдийн нөгөө уншаад сонсоод өөртөө хэрэгтэй юм олж авч чадахгүй. Харин ч их мэдээлэл дундаа төөрөөд таныг бүр байхгүй болох. Нөгөө байсан жоохон юм чинь төөрүүлээс хамардуулаа байхгүй болох учраас аюултай гэсэн. Яг үнэндээ. Та нөгөө далаа дундаас сувд шүрх гэж байгаа та яг адилхан гэсэн. Аа, далаад очиод загас барих гэж байгаа бол энэ хэсгээр арай гүн эндээс бариул надад ашигтай би эндээс сурхай барина гэдгийг мэдэж очиж барьдаг шүү дээ тий. Тэрнээс очичоо зүгээр тор шидэд өгдөг баахан нөгөө хогны лааз мад аваад ирдэг нэг тийм юм байдаг шүү дээ. Яг тэр шиг юм болно шүү заа яа. Тэр хамаагүй их мэдээлэл дунд чумба думбад байж болохгүй гэсэн. Хайрын цаг. Тэгэхээр яг эндээсээ асуултуудаас ажиглагдаад байгаа нь юу гэхээр Монголын сургалтын систем, Европын сургалтын систем хоёр бас маш шалгаатай харагдаад байгаа юм л да. Яг тийм. Одоо энэ жишээлбэл 15-аас 18 насны хүүхдүүд аль хэзээний нөгөө гимназийн буюу 12-аас 13 дугаар ангид орох төвшөөрлөө салхилтын хад үүднээр аваад за тэгээд яг тэрнийг өөрөө сонгосон дуртай мэрэгжилтэй өөрөө бэлдээд тэгээд тэрэн дээр 18-аас дээшгийн настад ирэхлээр нөгөөт нь маань их сургуульд орох юм уу мэрэгжлийн сургууль сурах юм уу гэдгээ сонгоо явцдаг. Тэгээд яг мэрэгжил сонгоно гэдэг маань өөрөө яг өөрөө тэг бүх насны процесс ээж гэдэг тэр одоо яг баг залуу насны дээр хурдан өөрийгөө бэлдэж аваад ахмад насны дээр тэр яг ажиллараа ажиллаад явхлаар цалингаа олоод үе хөвгтөй гаргаад амьдралаа босгох явагдаг тийм үү. Тэгэхээр яг энэ дээр бас мэдээлэл маш маш их хэрэгтэй. Яг манайх шиг системтэй манайх шиг сургуулийн системтэй хүмүүс бол хэрэггүй мэдээлэлээс өөрийгөө маш их сайн хамгаалж явах хэрэгтэй. Зорилгодоо таарсан яг зорилгынхоо гол гэсэн мэдээллүүдийг авч тэрнийхээ улаан хатсны зүрээс татаж аваад өөрөө хэрэгтэй юмнуудыг уншиж мэдээж цагаа зөв зарцуулах нь зүйтэй. Бас гоё асуулт тайна. За тав дахь асуулт болохоор ингэж асуусан байна. Өөрийгөө яаж сургаж сурах вэ гэж байна. Энэ бас гоё асуулт байна. Сургаж аа. Тий. Үгүй энэ бас ингэж байна. Өөрийгөө яаж сургаж сурах вэ? Итгэвчүүлэх вэ гэж байна. Яаж өөрийгөө яаж сургаж сурах вэ? Яаж итгэвчүүлэх вэ? За яг нөгөө шинэ юм сурах тэгээд нэгээл итгэвчүүлэхийг л яриад байх шиг байна л да. Аха аха. За та яг юу сурах гэж байгаа юм? За юу ч вэж болно тийм ээ. Хүн болго янз янзын юм сонирхдаг. За өөрийгөө итгэвчүүлэх гэж байгаа бол ингэ дим байх. Та заяо ямар нэг юм их сурсан бол буцаад гарга гэдэг дүрм бүр амар том дүрм. Одоо хүмүүс одоо Монгол сэтгэлгээ, Европ сэтгэлгээ, тэгээд Австрал сэтгэлгээ энтер гэхээр энэ нэг төр бүгд өөр байгаа. Би хэрвээ Монголдо ингэж байгаад багаасаа яваагүйгээр эндээ ингэж үлдсэн бол би арай жоохон хаалттай байх байсан байх гэж боддог байхгүй. Ингээд чөлөөтэй хэлж чаддаг уу те. Тэгэд хүмүүс ингичихвээ, тэр ингичихвээ, би буруу ярьж яах вэ, зөв ярьж яах вэ гэж айдаг байсан байх. А гэтэл нөгөө гадгшаа ингээд тэр нөгөө чөлөөтэй орнууд руу явчингууд айгүйх бие даадаг. Маш их бие даадаг. Та өөрт нь таалагдсан, танд таалагдаагүй ч юм бэл чөлөөтэй хэл сурдаг. Шууд чөлөөтэй ингээд энэ ч надад таалагдчихэж байна. Энэ таалагдахгүй наа. Би энийг сурчлаа, сурсангүй гэдэг. А Монголд байсан бол би бас яах вэ гэр юм сурчаад тэрийг баг хуваалцдаг. Ер нь. А гадаадд болохоор яагаад гэвэл юм сурсан бол зүгээр ингээд юм ярьж байхдаа би өнөөдөр ингэсэн чи тэгээд гэдэг нь чөлөөтэй яриад яваад байна. Арай нээлттэй байгаад байгаа байхгүй. Тэгэхээр одоо би ямар нэг юм сурж байгаа хүмүүс ямар зөвлөгөө өгөх гэдэг вэ? Юу ч хамаагүй сурсан бол тэрийгэ гаргаад хин нэгэнд хэлж практис хий гэсэн. Практис буюу одоо нэг практис чинь нэг юу лээ? Туршлага хуримтлуул гэсэн. Та энэ үед ямар процесс явагддаг вэ гэхээр та ямар нэг юм сурж байгаа эхэлж байгаа. А тэгээ тэр юм хальт сурчлаа. За компьютерийн мэдлэг байж болно, англи хэл байж болно, хойгоны хөгжил байж болно. Юу ч хамаагүй заяо. Юу ч хамаагүй гоё. Хүүхдийн хүмүүжил, хүнтэй харилцаа, тэ? Ажил дээрээ шинэ юм сурсан. Тэрийгэ хин нэгэнд ярих хэрэгтэй гэсэн. Би өнөөдөр нэг ингэсэн чинь ийм юм сурдим байна гэх үед яах вэ гэхээр маш чухал. Энийг сайн сонсоорой заяо. Нэгдүгээр та сурсан юм а баталгаажуулдаг бахна. Та өөрийнхөө биеэр ороод ингэснээрээ тэндээс мэдээлэл дамжууснараа та хөгждөг бах. Та баталгаажуулдаг бахна. Хоёрдугаар гоё юм гэх юм бол та хүнд тэр сурсан гоё юм а хуваалцдаг бахна. Нөгөө хүнд ч бас хэрэг болох нь шүү дээ. Та хоёр хоёлаа зэрэг хөгжнө гэсэн үг. Гуравдугаарт юу болтгөхөөр та хоёр дараа нь уулзалт хэмтэй ярих хэмтэй болно гэсэн үг.
ерөнхийдөө нэг өвөлцөл нийлээд идэг гэсэн үг байхгүй. Тэгээд дөрөвдүгүүрт нь юу болохгүйгээр тэр та хэрвээ гоё мэдээллийг дамжуулаад дандаа би ийм гоё юм сурч байна. Ингэхээр ингэ тийм байна гэд хүнд хүргээд ахаар хүний хүмүүс таныг буцаад үнэлж эхэлдэг гэсэн. Буцаад вау манай анхаа чи хөөхөн шүү дандаа ингэ гоё гоё юм сурсан мэтсний хуваалцсан явж идэг мундаг шүү гэд таныг харах өнцгөө өөрчлөгддөг. За энийг яг залуучууд үзэж байгаа надаас дүү хүүхдүүдч үзэж байгаа. Тэгэхээр энэ чадварыг та хэд маань багаасаа өөртөө суулгачвал хүний хайрыг татдаг. Тэгээд хүмүүстэй зэрэг хөгждөг. Өөрийгөө хөгжүүлдэг гайхалтай чадвар. Юу ч хамаагүй сурсан гарга. Нөгөө нэг бурхан багшийн сургаал өртөл байдаг шүү. Авжээч өгнө. Та ингээд зүгээр мэдээлэлээр дүүрэн, мэдлэгээр дүүрэн толгоогоо дүүргчээд хэрэглэхгүй бол зүгээр л мэдээлэл мэдлэгийн хогийн сав. Sorry. Хатуу хэлж байгаа ч гэсэн зүгээр хогийн сав. А тийм учраас та заавал ингэж нөгөө би хүртэл ингээд дандаа цус эргэлдчихээс та амьд явдагтай адилхан тийм үү? Яг тэр шиг таниар дүүрэн байгаа мэдээллийг та ингээд гаргаад дахиад шинэ мэдээлэл оруулаад гаргаад ингээх болгондоо та хөгждөг гэсэн. Тэгэхээр битээ юм аваад эндээ төгч гарга. Гаргаал өгөөдөө. Тэгэл гарахыг чинь та ингээд нэг гоё мэдээлэл сураад гаргачихад дахиад танд жоохон юм дахиад сурах цай гардаг байхгүй. Тэгэнгүүт нь дахиад өөр газраас мэдээлэл оруул. Яг энэ маягаар ингээд цусны эргэлчийг та өөрийгөө ингээд хөгжүүлж болдог гэсэн. Энэ бол хамгийн чухал хэсэг нь. Маш гоё хариулт байна. Тэгэхээр бас мэтгэлцээний клуб гэдэг авиг клубүүд нэгдсэн Монгол сонсогдчихсан. Тэр хүү клубүүд рүү залуучууд маань яваарэ. Дүрм үзлээ гэдэг герман хэлн дээрээ харж агаарэ, ярьж агаарэ. Тэрнийгээ тайлбарлаж найз нөхдөд өгч агаарэ. За. За тэгэхээр миний асуулт бол ерөнхийдөө ингээд дууссан байна. За группт би заримдаа нэг санал асуултууд явуулдаг юм. Тэгэхээр бид асуулгаасаа нэг дүнгийн хараадахыг тэр хоорондоо асуулт одоо энэ дээр түрүү юу гсэн байлаа? Хэрсэн байвал та уншаад тэгээд коуч хэдэн жилээр сурдаг вэ гэж чинь. За ямар ч байсан. Дуун суулаа шүү гинэ. Аа баярлаа нэ. За хүмүүс үзээл байна. За би асуулт харж явах оронд чинь коуч хэдэн жилээр сурдаг одоо сонирхож байгаа хүмүүст яриад байж л та. За коуч гэдэг бол сүүлийн 20 жил гарч ирсэн хамгийн өндөр хэрэгцээтэй, эрэлт хэрэгцээтэй байгаа тим мэрэгжил болсон байгаа л та. Тэгээд сэтгэл зүгээс арай өөр. За тэгээд энэ болохоор яг тэгж амар том их сургуулийн хэмжээнд ерөөсөө одоогор тийм коучинг сургуулиуд нэг их байдгүй. Ихэнх нь дандаа коллежийн чиглэлийн ч юм уу, тийм онлайнаар сурдаг ч юм уу. Тэгэхээр бүр амар том нөгөө манай Монгол улсын их сургууль шиг тийм том том юу бол байхгүй. Кампус ч юм уу те нэг тиймэрхүү бол байдгүй. Аа тэгээд левелээсээ болоод янз бүр байгаа. Тэгэл анхан шатнаасаа ахуулаа төлбөрийн хувьд ерөнхийдөө маш өндөр төлбөртэй байдаг. Коучинг сургуулиуд нэлээ өндөр төлбөртэй. Тэгээд ойролцоогоор нэг 4 жил хавцаа сурдаг гэсэн үг. А тэгвэл эхний шатаа дуусгаад ч юм уу 2 дугаар шатаа дуусгаад та ерөөсө тэндээс яг тэр хэмжээндээ таарсан дасгалжуулт хийх хэрэгтэй болоо явчдаг гэсэн. Тийм байна. Гэхдээ төлбөр бол нэлээд өндөртэй, онлайнаар сурах боломжтой. Та Монголд байгаа бол Монголоос ч гэсэндээ сураа явах боломжтой. Тийм. А гэхдээ нөгөө нэг дасгалжуулт хийхэд жоох хэцүү болчихдог. Бүгд англи хэлээр. Ерөөсө таныг энэ дэлхийдэр дэлхийтэй хөл нийлүүлэх цорын ганц орол хэл. Ерөөсөө л хилтэй бол хөлтэй гэдэг бол үнэхээр гайхалтай. Та хилтэй болох юм бол хилээ сай сурчих юм бол очиод ядчих л нөгөө нэг мэдээж ажил хийж л таардаг шүү дээ. Гадаад яаж чдсэн. Ядчих л ажил дээр та нэг толгоо өвдөхгүй. Одоо нэг айтайхан ажил олоод хийгээ явчихна гэсэн үг тийм. За хоёрдугаарт сургуулаа нэг айтайхан төгсчин. Нэг хэл амгүйхэн шиг төгсчин. Гуравдугаарт хүнтэй нэг ингээ айтайхан ойлголцчин. Иннээс илүү жаргал гэж байхгүй. Ерөөсөө л хилтэй байна гэдэг бол та нарыг ерөөсөө хөлтөө байлгаа дэлхийн хаагуурч аялуулаа явуулна. За хилчин байгаа бол тэгэл өөртөө альч уусаар аялна шүү дээ. Жинхэнэ нүд нэгтгэх шиг болно. Үнэхээр гоё. За энэ дээр юм би асуултууд явуулсан л та энэ группт байгаа залуучуудын гол зорилго нь бол герман хэл сурах. За тэгээд ерөнхийдөө бол герман руу хурж ирж суралцхал байгаа шүү дээ. Тэгээд би хүмүүсийг оруулж ирж чаад асуулаа л да. За та нар герман хэл сурахад яг юу саад болоод байна гэдэг асуултанд эдгээр маань ихэнх нь анхаарал төвлөрүүлд. За тэгээд залхуурлаа давж чадахгүй байна гэж байна. За тэгээд маш их сурах материал дотор нь төрч байна гэж байна. За тэгээд за яг баг цаг завтай гэдэг дээр бол хариулаад шаардлага баг. Энэ гурван зүйл дээр хоёлаа төвлөрч ярилцъя. Анхаарал төвлөрлтийг яаж сайжруулах уу? Залхуурлаа яаж давж туулах уу? Залхуурл гэдэг нь бол ерөнхийдөө тухтай бүсийг л яриад байх шиг байна. За тэгээд маш их сурах материалууд одоо түүний хэлдэг подкаст одоо мэдээлэл гэсэн юм уу? Тэгэхээр эдгэрүүдээс хүмүүс маань өөрсдөө яаж хамгаалах вэ? Би дад сурч байгаа залуучууд маань. За энэ гурав дундаас хамгийн төрүүлээд миний ярих нь тэр тухлаг бүс буюу комфорт зонаасаа гарах юм байна. Комфорт зонаасаа гарсан үед нөгөө хоёр яриад байгаа юм нь уучлаарай.
ерөөсөө дагалдаад бэлэг болоод ирдэг зүйл гэсэн үг. Тэр хоёр бол комфорт зонаасаа гарцсан хүнд бол үйлчлэхгүй гэсэн үг. Тэгэхээр комфорт зоныг сайн яриад өчгөл ер нь болно гэсэн. За би тэгвэл дахиад асуулт асууя. Таны одоогийн байгаа яг энэ амьдрал тань үнэхээр кайфтай байна уу? Ингээл өдөр чинь ногоортл унтаал, дулаан орондоо хөвтэл, хоолтой тий. Аа тэгэл одоо яадий одоо ингээл ажил төрөл ер нь байгаа юм зүгээр л одоо байгаа амьдралдаа та гацна гэв. Одоо нэг юм гоё халуун буудан дээр очиж ингээд суугаад кино үзээд солонгос кино үзээд ингээд сериала үзээд хэдэн цагаар сууж ийна л гэсэн. Тэр орон буудан дээр чи ямар мэдрэмж төрдөг лээ? Ингээд хонхоогод халцдаг штэ. Мэдэрч ийн үү те? Аха тэр дээрээс нэг юм халуун юм нэг юм бүтээлэг нөмөрчлөө бас зүгээр байхгүй те. За ингээд та нар байгаалаа. Ингээд хэдэн жил амьдэр? Юу болох вэ? Яг үүндээ өмд чин бүхс чин доороос өмхөрөөл хал таал тэгэл тэр буудантайгаа халаал тэгэл зургтынхаа удирдлагтаа наалдаал таны оюун санаа бүр ингээ унтаа болоод танаа үеийнхээ урагшаад одоо ингээ тэнгэрлүү нисгэн нисгээд гадаад явх нь яваад ажил мэргэжилтэд болох нь болоод гэр бүл цохоохон цохоогоо явчихдаг байхгүй юу. Тэгэхээр наад комфорт зондоо та баймаар байна уу гэдгээ л асуу. Тэгвэл тэгэл наана бай. Наана байх тусам та яа нэгэч би амар муухай гарч ичихгүй тааш. Бүр ингээ заяа. Та наана ингээ байгаад ах тусам бүр айгүй муухай гарч илэл та бүр ингээ өгтдөг заяа сүвэлдэ. Нэр шүү. Яг тэр комфорт зон гэдэг бол зүгээр ингээл нэг юм халуун юм дотор ингээд халуун хоол аваачаа тавьцсантай л адилхан. Та нар зуны халуунд аягтай хоол тавиад 2-3 хоноултаа өмхөрөө дөгтөө дуустдаг. Комфорт зон гэдэг зүйл бол яг л ийм мэдрэмж өгдөг зүйл. Бид нар энийг мэддэг үү тэр дундаа амьдраад. Та улам илжрээд, улам өтөндөө баригдаад, улам толгой чи ингээд мяа болоод, улам бусдаас хоцорж байгаа гэдгээ мэдхгүй байгаа байхгүй юу? Танд таалагдчихэв үү? Та үнэхээр хүсэж байна уу эндэ байхыг? Тэгвэл бай, баяр хүргэе. Таны сонголт гайхалтай. Хүмүүс комфорт зонаасаа гараад би германд очиод алаад өгнөгөө явж хахад таны сонголт тэр буудан дээр шигдэж үлдээд оо окей энэ надад амар гоё байна гэж солонгос сериалтайгаа тэгээ нөгөө фейсбуукийнхаа хэрэгтэй хэрэггүй идэм посттой үлдэхүү. Тэгээ сургуулаа ажилтаа төгсч чадахгүй ингээл алтар болтер ингэж байх уу? Дуртай бол окей. Бурхан танд гоё бэлэг өгч байгаа та тэрийг харахгүй харахгүйгээ тэр комфорт зондоо тэгээ өмхөрөөд үлдүүлүүлд. Би бол энэ дээр хүмүүсийг тэгдэ хогчин. Яг нөгөө дасгалжуулт хийгээд ингээ комфорт зон дээр хатцсан. Одоо та нар намайг амар ширүүн байна гэж бодож байгаа. Яг сургалтын үеэр би чинь загнахгүй бас гарна шүү дээ. Үнэхээр ингээд нам суучаад би залахгүй байна, би чадахгүй байна гэдэг хүмүүстэй айгүй ширүүн яарна. Тэгээ янз янзын арга хэрэглэдэг. Тэрний нэг арга нь энэ л дээ. Таныг бүр ингээд амар хатгаж өгч одоо байгаа гэж чинь айгүй муухаар мэдрүүлэх. Гэхдээ тэгээ одоо надад комфорт зон дээр ингээ өмхөрөөд хар таныг хүмүүс яаж харах вэ? Иргэн дөрний чинь хүмүүс. Найз нар чинь тантай яаж хандах вэ? Гэрийнхэн чи юу гэх вэ? Тэ? Та ингээ хөгжихгүй ингээд би засахгүй би юм чадахгүй би ингээд хэвтэй тахаар хинд юу санагдах бол ирээдүй чи юу ч байхгүй шүү дээ. Гээд ингүүл та байрнаасаа хөдлөж магадгүй. Яг саяны миний хэлснийг өөр дөр аваад үзээрэй. А аль эсвэл хэдүүлээ шал өөрөөр ярья. Хэдүүлээ ирээдүйн тэр гахалтай зорилгыг чинь тодорхойлж өгөөд танд ямар зорилго байна? Та юу мөрөөдөж байна? Юу хүсэж байна? Тэ? Үнэхээр та ямар байна уу? Та тэр Америкт очиод амар гоо эмч болмоор байна уу? Ой доктор болмоор байна. Та германд очиод бүр тэр ямар ямар сургуультан суугаад Монголыг нэртэй тийм алдартай хүн болмоор байна уу? Тэхийд байхгүй тэр мисс заслыг хиймээр байна уу? Эрдэмтэн болмоор байна уу? Тэ? Тэгээ зарим хүмүүс бол тийм гайхалтай мөрөөдөл байдаг. Тэгээ энүүгээр нь хатгаад өгч болно. Үнэхээр та төвөнд хүрмээр байгаа бол тэр мөрөөдлийн сайн өнгөлөө төхөрөхтэй гэсэн. Ингээ хоёр янзаар хатгаж үзэж болно. Комфорт зон одоохон. Тэр яг энэ талаар би аягүй их туршлага судлаж YouTube сувгнуудтай хүмүүсээс туршлага судлаж оруулсан байгаа. Тэгэхээр энэ талаар залуучууд маань бас YouTube сувгнаас маань хүмүүсийн ярилцсныг үзээрэй. Олтор го юм оруулчихлаа. Заарай. Харин хуваалц. Та нарт бүгдэнд нь хуваалцсан. Баярчхан бэ. Асуулт. Дахиад өөр гой асуулт залуучууд маас маань орж ирэх нь хоёлаа нэг 2 минут хүлээчи. Ерөнхийдөө бол миний тавих дах асуултууд бол ингээд бараг ихэнх нь тавигдаад байна. Би айгүй хурдан биш тэй аль хэдийн нэг цаг шиг болцсон биш тэй. Тэр бүр харин тийм би ерөнхийдөө бичлэгийн нэг гэн цаг ер нь бол миний бичлэгүүд 1.5-аас 1 цаг л болдог. Тэгээд 1 цагаас дээш шиг болох хүмүүс үздэг болохоор 1 цаг тэрэндээ л таарчлаа юм л да. За залуучууд маань за ямар мэрэгчлэр суралцахыг сонгосноо гэсэнд маань ихэнх залуучууд яаж сонгох вэ байгаа гэдэг талаар ярилц. Тэгэхээр яаж мэрэг тухайн мэрэгчлээ яаж сонгохоо мэдэхгүй байгаа. Насаа бас бодоод үзээрэй. Аха. Тэ? Аха. Хитэн настай байна. Хамгийн гол нь энэ чинь яг ажлын байрны дээр гарахлаар хүний нас хэрэгтэй,
бас чадвар хэрэгтэй. Тэгэхээр ямар чадвар практик цуглуулсан байна, хэдэн настай байна, ямар хэл мэдхүү гэдгээ сайн бодож үзээрэй. Юунд дуртайгаа бас бодож үзээрэй. Саний анаах шиг маань хэлсэн. Энд дээр та бас өөр зөвлөд хэлэх юм байна уу? Яаж сонгохоо мэдэхгүй байна. Германд ямар мэдрэгчлэр суралцгаа? Германд сураад байгаа. Гэхдээ яаж сонгох мэдэхгүй байгаа. Би бол нөгөө хувь хүний хөгжлийн чиглэлээр ажилладаг учраас яхаа нөгөө тэр хүний өгөгдлийг л төрүүлж хайна. Одоо ийм байгаа байхгүй юу? Жохон ингээл урлагийн явьяастай ч юм уу нэг юм нээлттэй хүнийг аав ээжийнхэн шахалтаар чи хуульч болох хэвээр, чи эмч болох хэвээр, чи инженер болох хэвээр аваач хийчдэг байхгүй юу? Тэгээ нөгөө хүүхэд нь за нэг өв уламжлагдаад ирсэн аавынхаа мэрэгжлийг авах хэвээр гэд хүчээр сурдаг гэсэн. А гэтэл хэрвээ би байсан бол оронд нь тэр хүнтэй ярилцаж үзээ, тест хийж үзээ ч юм уу, ямар чиглэлээр, ерөнхийдөө ямар чиглэл тохирохын энэ хүнд гэж анзаарч хараад, за тэгээд ерөнхийдөө чиний зан чанар бол төрөлхийн зан чанар чи ийм хөгжилтэй, нээлттэй, ийм төрлийн ухраас ерөнхийдөө гадагшаа төвтэй ийм хүн байна аа, иймэрхүү мэрэгчлүү зүгээр байдаг. А гэтэл таны яг өөрийн чинь сонирхол юу байна аа гингүүт өмнөөс IT IT энэ гэж л аа IT гэж байгаа бол тэгвэл таны өгөгдөл энэ байгаа юм чинь IT энэ хоёрын дундаас нь юу гаргаж болох вэ? Арай нэг тийм дизайны талын ч юм уу IT хэрнээ бүр ингээд програм бичиж суудаг нь болохоор тэр хүнд арай зөхөхгүй байхгүй яг тэгвэл гадагшаа амар төвтэй, нээлттэй. Тэгсээр нь IT болох гэдэг юм шүү дээ. Яг ингэж мэрэгжлийн үүднээс би бол айгүйх ханддаг. Тэгээ ер нь бол өгөгдлийн айгуусаа хайдаг гэсэн. Тэгээд аав ээжийнхээ үгийг сонсоод ирэхээр л буруччих жоох байхгүй. Аав ээж чинь бол өгөгдөл мэдэхгүй шүү дээ өөрхийн. Яг өөрийнхөө дуртай амьд сурах гэдэг. А хүүхэд маань тийм шиг байхгүй. Нэг бол амар хөөрхөн математик интертэй сайн мэн ч юм уу. Ерөнхийдөө тийм хичээлдээ сайн байсан хүүхдүүдийг зарим хүмүүс юу юу аваачаа. Аль балетийн дугуйланд өгчдөг. Гэвч урлагийн авьяастай болох хэрэгтэй байга. Аль тийш хөгжим үжигрүү аваачиж өгөл те. Тэгээ нөгөө хүүхдэн дахиад ингээд дарагт хүнсэл болчих واخгүй. Инхээр тэр хүүхдэд өөрийн төрөлхийн авьяас эхлээд юу вэ? Тэгээд тэр герман сурах гээд байгаа сургууль чи яг энтэй чинь зөксөж өгч чадчихэв үү? Үнэхээр энэ ч болох ч байгаа хүүхдүүд ямар байдг хүү гэхээр хичээлдээ сайн бөгөөд даруухан хүн төвтэй, жоохон дотгошоодуу ч юм уу тиймэрхүү хүмүүс байдаг шүү дээ. Имч дотор арай нээлттэй болоод ирэхээр дахиад арай өөр сэтгэл зүйн чиглэлээр сурдаг ч юм уу? Хүүхдийн ч юм уу арай өөр болоод идэх хэрэггүй. Тэгэхээр яахааргүй тэр хүүхдээ суд таны өөрийн зан чанарыг маш сайн судлах хэрэгтэй гэсэн. Ерөнхийдөө юу ячаарай? Манай та бол онцгой нэг ингээд пэйж байгаа. Би тэр пэйж дээр энэ зан чанаруудыг арай ингээд тодтогч өгс айгүйх тасгал юм өмнөд оруулдаг. Та хэд маань тийшээ дагаад явах юм бол зөв асуултуудыг өөрөөсөө асуусаар байгаад бас хариулт олох боломжтой шүү заяа. Тэгээд ороод тэр асуулт л асуу. Ер нь бол хариулт нь танд байгаа. Ерхдөө өөр өөртөө маш сайн ажиллаж, маш их юм тэмдэглэж бичиж авах ёстой юм шиг байна тий. За хоёлаа ингэж ерхдөө бичлэгээ өгөр өндөрлөе гэхдээ хүмүүсээс асуулт орж ирсэн байна уу? Асуулт орж ирсэн бол тэрэнд хариуллаад дээ нэг 15 минут өгчихөө. Мөнх цоож эгогоо яаж дарсан, дарж багсгах болоо гинэ. Эго өндөр байгаа бол та дутуу л байх гэсэн үг тий ер нь. Эго өндөртэй байгаа бол эго гэдэг чийг өөрөө би гэв бүх юм дээр өөрийгөө аваачаа тавьчихдээ шүү дээ тий. Тэгээ нөгөө их мөрөн дөлгөн эрдэмтэй уунд даруу гэж хэлдэг шүү дээ. Ерөнхийдөө таны мэдлэг ихсээ, та боловсралтай болоод өөрийгөө таньдаг болоод ингээд ирэхийн цагт эго өөрөө багасаад шүү. За би яг өөрийнхөө бодит түүхийг ярих юм бол би 4 жилийн өмнө 5 жилийн өмнө тасархаа өндөр эготой байсан. Нэрө тоглоомчгүй. Одоо энэ байгаа хүн дээр 100 дахин илүү юм эготой тэгээд бүх яран дээр би ч юм уу тэгэл тийм жоохон ангро саксуу тэгэл айгүй хэцүү байлаа шүү дээ. Тэгээ одоо ингэж суралцаад мэдээд ингэж ирэх тусам та улам гоё ингэж татгшаа болоо суугаад ирдэг гэсэн. Тэгэхээр мэдлэгээ нэм тэг мэдсэн мэдлэгээ туршлага болгоод хүмүүстэй харилцаад ингэж амьдрал дээр үйлдэл хийгээд тэр үед таны эго дарагдан ягаад тэгэхээр үйлдэл хийгээд хүнтэй харьцаад ирэхээр та чаддаг чадахгүй ба мэдээд ирэхээр нөгөө эго чинь ялагддаг байхгүй юу? Одоо жишээлбэл та өөрийгөө хичнээн мундаг гэдэг ингэж хүмүүстэй харьцдаг ч юм уу ажил дээр ингэж л ахад та үйлдэл хийгээд ирэхэд хүмүүсээс буцаад атак авна. Эн чинь зөв байна. Эн чинь буруу байна гэд ингээд олон удаагийн ийм үйлдэлтэй ингээд та тулгараад ирэхээр яг үнэн зөв өөртөө тулдаг гэсэн үг. Ингээд эго багасаад ирнэ. Илүү та мэдлэг рүүгээ анхаар, өөр лүүгээ ороод ир. Тийм үү? Тэгвэл юутай одоо яг эго өндөртэй энэ юу хүмүүс бэ штэ одоо бүр дэлхийн алдартай хүмүүс энэ бэ штэ энэ Трамп мрамп одоо манай буянгийн жагаан мага гэсэн ах нар байна штэ тийм энэ хүмүүс бол хизээч хувиршгүй өндөр эготой хүмүүс байгаа байхгүй биднэрт мэдлэг байна уу байна тэгвэл эднэр бол бүр арай л тасарсан эготой байхгүй тэгвэл 7 тэрбум хүн тэднэртэй ажиллах биш байхгүй тийм үү тэгэхээр хідүүлээ бол одоо нэг юм дунджиг бариад явж байгаа хүн хүмүүс юм чинь мэдлэг дээр анхаарал дотгошоогоо жоохон анхаарал ирэх хэрэгтэй гэсэн.
Ижил дарагдана. Би өөрийнхөө дарагдсан туршлагуудаас л болдгоо яриад байна. Тэгэхээр Германд байгаа хүмүүсийн туршлагаас хэлэхэд бол эгод өндөртөө байх тусмаа хүн өөрийг ажиллаар дарах айгу сайн байдаг. Ээ, наадахч л واخгүй да. Оо, тэгжээж дараа нь чадчихээн гэдгийг мэдсэн тохиолдолд чадчих байгаа юмхаа талаар ярьж чаддаг байх. Үнийг л чадчихээн. Тэгэхээр яг юм нэг өдөрөөс барьж авчаад нэг сургууль төгсчөөд ч юм уу нэг жижигхэн хилтэй олцоод тэнийгээ би чадчихээн гэх юм бол тэгээ бас буруу зам руу ороод тэгээд шал өндөр эгөө бас буруу тийшин хүмүүс найз нар хүрээлж байгаа хүмүүс мөн байна. Аа чи лаг шүү, аа гоё шүү. Хөксөр байгаа нөгөө хүмүүс ингээд юм блаас нь юу дгэлээ. Бүгд шүү болгоо ячдаг штэ. Тэгээд нөгөө хизээ нэгэн цат хөөрч явж байгаа хагар штэ. Хагардаг аймгүй өндрөөс ундаг. Тэгэхээр тэндээ бас айх хэрэгтэй. Тий. Тэгэхээр бүтэрийн аймар гоё нээлж штэ. Ойлаа. Одоо ингэж штэ. Яг эгөөг дарах арга ерөөсөө сурсан мэдсэн юм байвал үйлдэл болгоод гараад шаараа жижигхан байгаа дэр нь хаглаад байл гэсэн. Эгөө ч томрох тусам эгөөгөө мэдээд унах чинь амар хүчтэй өвдөлт өгөх байхгүй. Тэгэхээр баг эгөөтэй байгаа дээр л дараал багсгаал, дараал багсгаал та өөрийгөө балансаа барих хэрэгтэй гэсэн. Энэ бол өөрийгөө удирдах урлаг юм аа. Өөрийгөө таниад ирсэн үед та эгөөгөө өөрөөсөө удирдах чадна уусаа. Тэ мэ? Тэгэхээр өөрлөгөөсөө орцоогоороо нөхтөө дээ. Тийм. Ааха. Яа за гой гой асуултууд тавивал ингээд гой хоорондоо ярилцах боломж байлаа. Даан ч ингээд хүмүүсээс ирсэн асуултууд бол баг байна. Гэхдээ цаг гаргаад нэвтрүүлэгт мань оролцсонд маш их баярлалаа нөгөөштэй. Та хэд ингэж болно штэ. Энэ бичлэгийнхээ доор асуулт байвал оруулчихгүй да. Нэмээд одоо энэ бичлэгийг дараа нь үтсэн хүмүүс. Тэгээ би ерөөхдөө танаа групп руу байнга орж байгаа юм чинь ороо доор нь хариулаад зам цайгандаа бичээд ээж бас болох бах. Тийм учраас нээлттэй гой. Асуусан асуултынхаа хариултыг авдаг. Асуугаагүй бол та ерөөсөө ямар ч хариултч байхгүй үрдэмж байхгүй. Тэр санаа зовхон байхгүй сайхан асуугаад аваарай за. Тийм нөгөө германоор бас гэдэг чинь фагн костд нэгтгэ. Асуулт өгөө байдаг. Үгүй шүү дээ. Ааха. Асуулт асуугаагүй хүн хамгийн тэнэг. Ааха. Бүгдний. Яг энэ секторыг ингэж яасан байхгүй ойлгосон байхгүй. Одоо нөгөө Монголоос бидний нөгөө шоколадны шал өөр. Социализмын үед ингэ дарагдаж сурсаар байгаа дээ шиг өөр өдрсэн. Тэгээд forless үнг төр одоо нөгөө юу гэдэг вэ? Forless үнг гэж чинь монголоор ямар хичээлүүлээ аа хичээл дээр хамгийн хаашиг очоод суучна хэл муу юм чинь ойлгосноо тэмдэглэж аваад гарыг л ингээл тэ нөгөө нэг аюу гой гой хүүхдүүдэд нийлдэг бас ирээд тэгэл чинь дундаа оруулаад ингээл сулах гэхэл би ингээл хаашил чинь тэгэл нөгөө тэдний чинь яг семинар юмнаар ингээл явж байхад аюу гой чөлөөтэй ярилцдаг аа тэгээд дандаа хаашил суудаг байсан чинь манай нэг ойтнаад гэдэг юм байна фагн костд нэгт хэрвээ асуулт бол үнгүй байдаг. Хэрвээ чи асуулт асуухгүй бол энэ гой мэдлэг дотроос юм авч чадахгүй бол хамгийн тэнгэн гэсэн үг. Тэгээд ааха. Тэгэхээр залуучууд манд бас айгүй өсвөл үеийн залуучууд гой нээлттэй болсон байлээ. Тэгэхээр залуучууд манд бас өөрийгөө нээж юм хөө гой гой одоо зөвлөгөө өгч байгаа зүйл нь газар зөв зөв асуултуудаа тавиад өөртөө хэрэгтэй step by step тий. Ааха. Би яг наадхан дээр чинь нэг юм санчлаа. Нөгөө хэл сурж яхад нөгөө ичгэ бойлгоод байгаа шүү дээ тий. Зүг буруу ч хамаагүй асуучих гэдэг. Би бүр заяа нөгөө герман хэлийг одоо гинт санала. Нөгөө герман хэлний нөгөө номын сан дээр явжсэн чинь тэнд нэг германаар яд одоо та нар мэдж байгаа бол Алтай өгшгэд байдаг. Алтай өгшгэ нөгөө Улаанбаатарын бишээ Алтан гэрлийн толийг орчуулсан Алтай гэдэг мундаг ах байдığım аа нэг одоо өнгөрцөө. Тэр хүнтэй тааралдаад би тэр үнийг танихгүй. Сүнжи тэр үед амар гой германаар яриад германчуудтай хажигвар яваал нөгөө номын сан дотор. Тэгэл би харж харж байгаа л хэлгүй байхгүй юу? Тэгэлээ харж харж байгаа л өвдөг чичрэл. За энэ үед л германаар ярьж үзье гэл. Тэгээ нөгөө ахтай чи ингээл яг тэр нөгөө шатаар нь дэше ах гарч ирэл би өмнөөс нь яваал яжсэн чи тэр үед би очиод юу хэлсэн гэсэн чинь бас махс туу. Тэг би ингээд тэгж хэлчихээд ингээд өвдөг чичрэл болтгоо бүр ингээд салглаад тэгсэн чи нөгөө хүн чи над руу ингээл амар энийгэл германаар нэг юм хэлсэн би юу ч ойлгоогүй байхгүй юу? Тэгээд би тэгээд тэр хүн надтай амар найз болоод намайг баян гадуур дагуулж явдаг болоод би дараа нь асууж исэн байхгүй та яагаад надад ийм сайн юм те яагаад ингэж надад ингэж гоё герман хэл зааж өгөөд ингэ дагуулж явдгийг гэсэн чи тэр хүн надад эгэж хэлчихсэн гэсэн чинь чи миний игдүү хөргсөн юм яасын гэсэн чинь би чамаас нэгдүгээрт хөгшин байсан те тэгснэ чи ингэж уугулан царайтай өн өөдөөс ирсэн ээ чи энэ юугаа хийж байгаа юм хүн шатар гараад ирж байгаа чууд загинсан гэж байгаа байхгүй. Уг нь бол германоор эн чи бас махан зээ байх нэцтэй тэ нэг тиймэрхүү үг гэдэг үстэй нэг айтай хүмүүс хэлсэн. Тэгсэн чи байхгүй зээ. Шууд өдөөс нь бас махс туу гэдэг ингээд чичрээд байсан юм байна. Тэгээ нөгөө хүн чи бүр амар хөөрхөн санагдаад тэгээ намайг айгүй үнэлсэн гэсэн тэр хүн. Энэ хүн одоо өгүүлбэрээ зөв хэлж байгаа үгүүгээ мэдхгүй гэрнэ. Өөрийгөө нээхгээд үнэхээр германыг сурах гад ингээд миний өмнө чичрээд чамаагүй ирээд надаас үг асуусан. Өгүүлбэр асуусан амар таалагдсан гэсэн. Тэр
энэ ерөөсөө зөвхөн би надад тохиолдож байгаа юм биш. Ерөөсөө л хэл сурж байгаа үед гардаг проблем байхгүй. Угаасаа би хэлдэг төрөөгүй шүү дээ. Одоо та нар ингээд хэл сурахтаа ичээд юм хэлэхэд ичээд байгаа бол би одоо хамцхан юм хэлээ. Гадаадас ингээд хүн Монголд ирчээд монгол хэл ярихаар монголоор ингээд ярихаар та нарт ямар санагддаг вэ? Одоо ингээд хөөрхөн ярьдаг үсттэй. Хай сайн уу? Баяа таа энэ гэж ингээд амар хөөрхөн яриад игдүүгэд сонин сонин асуугаад гадаад хүн Монголд ирээл ингээд монголоор ярихаар хөөрхөн санагддаг шүү дээ. Тэгээд нөгөө бүр хараал бараал юм пита мэдээ гэж сурчхаар бүр игдүүлээ гэдэг шүү дээ. Яг энэ шиг бид нар гадаадад очихоор яг л тийм байхгүй юу та? Ичих юмроос байхгүй. Яг адилхан. Би тэд нар Монголд ирвэл монгол хэл сурах гад хөглж байгаа. Бид нар германд очиод герман хэл сурах гад ингээд нэг жоохон хөөхд хэлд орж байгаатай л адилхан байхгүй юу? Тэгэхээр адилхан хүмүүс юм чинь ичих юм өрөөсөө байхгүй. Тэгэл ерөөсөө та нэг ингээд буруу өгүүлбэр хоёрыг хилчлээ гэж бодоход нөгөө хүмүүс чинь засаад өгдөг учраас танд ашигтай. Та асуугаад бушуухан шиг өгүүлбэрээ засуулаад тэгээ буцаага зөв хэлүүлж байгаа өгүүлбэрээ чихэндээ тогтоогоод авсан танд ашигтай. Тэгэхээр хэл сурж байгаа хүн ичхэн болоод илүү нээлттэй болоод тэгэл нөгөө хүнтэйгээ зөвч бурууча гар хөлө хөдөлгөөд яар ерөөсөө. Энэ бол мэдгүй намайг хэл сурж байхад айгүйх тусалсан. Тэгээд монгол хүмүүстэй харьцаа багасга гадаадд амьдарч байгаа бол гадаадтай амьдарч байгаа юм шиг байх хэрэгтэй. Монголдо хэл сурж байгаа бол аль болох тэр хэлээр чи ярьж байгаа хүмүүстэй илүү ойрхон бай. Тэгжээж л сурна. Нарнес төш гандаа цагтээ. Хичнээн дүрм үзээд одоо ингээл австралид ч гэсэн би ингээл харж байхад тэнд ингээл 10 жил болсон гэрүүл герман австралиар шээ англиар маш муу ярьж байгаа байхгүй яасан гэсэн. Гэртээ байгаа англиар байна. Ажил дээр очиж монголчуудтайгаа ажиллана. Тэгэхээр хичнээн орчинд нь байгаа сурна гэдэг дээр битийн их амаагүй ач холбогд л өгөөрөө. Come on. Та очивол монгол хоолой идэл монголоор яриад монголчуудтайгаа амьдрал монголчуудтайгаа ажиллаад тэгэл монголчуудтайгаа нэг ангид сураад тэгээд герман хэл сурна гэж байхгүй. За тэр шиг үлгэр гэж байхгүй. Үнэхээр цаг алдана. Очирол ерөөсөө аль болох яаж өөрийгөө германчуудтай ойрхон байлгах уу? Яаж хамгийн түрүүнд хурдан герман найзтай болох уу? Тэ? Яаж хөршийнхэнтэйгээ ингээд хайгээ төрүүлээ мэддэг болчих уу? Ерөөсөө эднэрээс ичих юм байхгүй. Тэр хүмүүс яг тэр үйлчлэл чинь байнг хийд. Бидний эсрэг та өөрийнхөө эсрэг нэг л хий. Монголд хийдгүй юм аа. Тэд нэр тэр чинь гадныхан таалагдна. Зүгээр л ингээд амьдрална. Ерөөсөө би бол яг л ингэж захина гадагш явах ч амс тулаг. За ингээ хойл ерөнхийдөө ярилцлахынхаа цагийг өндөрлөе дөө. Хүмүүс маань асуулт оруулж ирсэн байна нэг харчих. За тэгээд байхгүй болвол лекц гинэ. Аа лекц түүний нэг репорт лсэн үг хэлж байна. Аа. За. Маш их баярлалаа Анугшаа. Танд яг одоо явагдаж байгаа гоё энэ хой хүний чиглэлээр зорилгоо олох чиглэлээр хөтөлбөр семинарууд байгаа юу? Миний нөгөө та бол онцгой нэг ингээд пэйжийг дагчих. Тэгээ ерөөхдөө бол хувь хүний хөгжлийн сургалтуудыг би онлайнаар хийж байгаа. Тэгээд албан байгууллагуудтай хамтраад ажилладаг. Тэгээ хувь хүний ганцаарчлалд асуулжуулалт хийдэг, багийн асуулжуулалт хийдэг. Тэгээ яг одоогийн байдлаар бол би 5X-гээ сургалтыг эхлүүлээд 3 дахь сардаа 3 удаагийн төгсөлт ингээд явах гэж байж байна. Сар сарын сургалт гэсэн. Сарын дотор л ер нь таныг нэлээсэн ухаад түнхчөөд дотор чи юу болоод байна, зорилгыг чинь тодорхойлоод таны давуу тал, сул тал юу чаддیں۔ чаддгүй юм уу? Яахлаараа өөртөө ихтгэл болчиход байгаа. Ер нь та ямар амьдрал туулаад байгаа гэдэг бүгдийг нь гаргаад ирдэг. Ер нь энэ чинь миний хийдэг л ажил шүү дээ, тийм үү? Тэгээ яг энэ хувь хүний хөгжил гэдэг чинь ерөөсөө л ийм сургалтууд ордог. Тэгээд иймэрхүү төрөл бүрийн сургалтуудыг би бол өөрөө хийдэг байгаа. Тэгээд та нар зөвхөн сонирхч байвал манай пэйжийг дагаад үзэхэд янз янзын сургалтууд ер нь гараад ирнэ. Тэгээд өөртөө л их сайжилна да. Сургалтанд суухгүй маягт нөгөө постууд айгүйх орж байгаа. Дандаа юм дасгалжуулалттай, асуултуудтай. Тэгээ тэрэнд ингээд комментинд ор гिचхгүй маягт өөрөөсөө асуугаад өөрөөсөө хариултын сайхан. Эцээц бүх хариулт таны дотор байдгаас анхаад байхгүй, анууд байхгүй, их сургуульд байхгүй, хинч танд өгдөггүй. Хүмүүс өгсөн ч гэсэн жинхэнэ хариулт нь тань дотор байдаг. Шийдвэрийг та гаргадаг учраас өөрлөгөөл маш сайн орох хэрэгтэй гэсэн. Аа байна. За тэгээд аюу олон зөвлөгөөнүүд мэхийг өгсөн учраас сүлийн уул микрофоныг зочинд өгдөг. Гэтэ болсон дөө тий. За за. Аа. Болсон дөө гэж. Хайлаа ингээд нэвтрүүлгээ өндөрлөе. Тэгээ. Бичлэгийн мань үдсэн лайв та мань хамт байсан залуучуудтай маш их баярлалаа. Аа за мөн энэ 20-д асуултыг явуулсан залуучуудтай маш их баярлалаа.
ерөнхийдөө бол групп дотор хитвэхтэй нэг 2 3 хүн л байдаг. Яг нь нөгөө өгнөт нь одоо нөгөө бид нэг үгч ажиллах групп байхгүй юу? Аа за. Хитвчүүлээд өдөрт нэг удаа үгч ажиллаад явж байдаг. Тэгэхээр тэр группт маань яг хитвэхтэй хэд маань л одоо энд үзэж гээ. За, хитвэхгүй хэд маань бол нэлээд нууцаар асуултууд явуулсан хитвэхгүй хэдтэй баярлалаа. Аа за за. Явуулаад байгаа нь их юм шттэ бас тий. Хайцны өмнө гарахгүй ч гэсэн асуулт явуулж байгаа нь чинь. Гоё гоё асуулт явуулсан байна. Маш их баярлалаа. Илүү асуулт асуухыг хүсвэл зүгээр манай пэйж руу ороод комментер ч юм уу биччих. За, иймэрхүү юм яад юм бэ? Тиймэрхүү юм яад юм бэ гэд биччих болно шүү дээ. Тэгэл хариулт авчих гэсэн асуудалгүй. За, баярлалаа. За, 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 за. Үржээ маань сайхан яриа байлаа. Баярлалаа гэж. За, баярлалаа. Баярлалаа. Бүгдэн за бүгдөө сайхан амраарай. Сайхан амраарай. Одоо хэд болж байна наан чи? Энд орон цаг бол. Германд 15 цаг. Хойл яг 1 цаг хэлсэн байна бичлэг. Оо, яг цагаа байна. Баярлалаа. Баярлалаа.